хүн амын 50% нь өөрсдөө суралцсан өмшил аль нэг хэлбэртэй гэдгийг мэдтгүү. Гэхдээ хүнд хөнгөн дунд гэдгээс шалтгаалаад байгаа байхгүй. Хөнгөн суралцсан өмшилтэй хүмүүс л өөрсдөө суралцсан өмшилтэй гэж юусоо мэдэхгүй. Ингээд тэр бэрхшээлийг даван тулаа явчихдаг. Ур хүрэлтэх процесст л энэ асуудал яг үүсэж байна гэсэн үг. За энэ нь болохоор одоо орчин үеийн хоол хүнс утаа гэдтэй агаарын бохирдол гэх мэтчлэнгийн олон хүчин зүйлийн нөлөөс суралцсан өмшөлтэй хүмүүсийн тоо өсөөд одоо ерөнхийдөө бол одоо жил ирэх тусам улам нэмэгдэх гэж байна. Өнөөдөр сэмүүд бол ачаалаад дийлэхгүй одоо цагийг 3 сараас энэ хойшлуулдаг юм болчихсон байна. Тэгэхээр улам нэмэгдэнэ л гэсэн хандлагатай харагдаж байна. Зарим хүмүүс олдмол гэж хэлээд байна. Яагаад олдмол гэж бодлоо зүгээр онцлогтой байсан хүмүүсийг дэлгэцийн хамааралт, хэд хамааралт болдог гэж болохоор попкорн брейн гэж хэлээд байгаа шүү дээ. Ингээд нэг янз бүрийн жижиг ирээлүүдийг ингээд үтсээр байж байгаа. Тэрэн дээр нэг ирээл дээр хэдхэн секунд анхаарал төвлөрөөл ингээд үсчээд байгаа учраас нөгөө хүүхдэд өгдөлтэй байсан зүйлийг нэмэгдүүлэх боломжтой байгаа учраас эцэгчүүд нь өөрсдөө ур бүрэлдэхээс хэцүүлэл дэлгэцийн хамаарал дээр хяналт тавина. За өөрсдөө бас тодорхой хэмжээгээр хүүхдэд дэлгэцийн хамаарлаас урьдчилан сэргийлэх хэрэгтэй.